би сая эрүүгийн нэгэн шүүх хурданд ороод гарч ирлээ л да. Тэгээд олон хүнтэй таарчлаа. Гэхдээ ийм нэгэн айгүй зөрөв түнтэй бол таарч байсангүй. Тэгээд уул нь миний үйлчлүүлж биш л дээ. Гэхдээ би тэр хүнд уулын завсарлага нь зөвлөсөн байхгүй. Та гимруугаа хүлээж гээ. Тэгэх юм бол таны ялын хувьд бол тэнцэх боломж байна. Энэ яалч ингэж тогтоогдоод байна гэж зөвлөд байгаа байхгүй. Гэтэл нөхөр тэгээгүй. Тэгэл зөрүүлсээр бол сая тэгээд 5 жил ялаа явж байгаа байхгүй. Тэгээд ер нь бол мунхаг хүн үргэлж миний зөв гэж зүтгэдэг гэж байгаа. Ухаантай хүн бол миний буруу биш байгаад гэж эргэцүүлж боддог гэж байгаа байхгүй юу. Сая хүний бол зүгээр л миний буруу гэж эргэцүүлээд бодоод тэгээ бас хэлсэн болвол тэнцээ гарах боломж байгаа байхгүй юу. Асуудал нь өөрөө тийм ноцтой биш боловч зүйл анги нь өөрөө тийм хүнд ялтай зүйлийг байсан л да. Тэгээд би зөрүүдээсээ болдоод ийм үлд орлоо гэж хараад байгаа. Тийм учраас залуучуудаа хандж хэлэх ер нь бол тийм ээ зөрж зүтгэдэг нь биш. Миний буруу байгаад гэж эргэцүүлж боддог хүн байгаарай гэж зөвлөх гэсэн юм аа.